За, тэгэхээр нэг ийм юм харагдаад байгаа юм аа. За, биш гэнгүүт одоо ингээ өнгөрсөн хугацааны юм яригдж байна. Тэрний үр дагаврууд нь одоо яригдаад явж байна. Гэнгүүт дахиад одоо ч гэсэн ингээд өөр нэгэн нэртэй ямар нэгэн хэн нэгэн одоо гадаад хүний ч юм уу нэртэй ийм одоо мэдээлэл дамжуулдаг ч гэдэг юм уу, уулзалтууд ч гэдэг юм уу, тэр нь Монгол улсын бодлого боловсруулах шийдвэр гаргах түвшинд нөлөөлөх ч гэдэг юм уу, байгалийн баялагтай холбоотой асуудал дээр шийдвэр гаргалтанд нөлөөлөх ч гэдэг юм уу, ийм зүйл явагдаж байгаа байж болзошгүй. Тэгэхээр яаж юм гэхээр манайх бол гадаад бодлогын нэг цонх гэж хэлдэг шиг, үздэг шиг, нөгөө талдаа үндэсний сөрөн тэсвэрлэх чадвар гээд бид нар бас яриад байгаа. <coughs> Тэгэхээр энэ засгийн газрын гишүүд, улсын хурлын гишүүд, бодлого боловсруулах шийдвэр гаргах түвшингийн хүмүүс гадаад улсын хувь хүн одоо байгууллага, аж ахуйн нэгжтэй уулзахдаа тодорхой протоколтой стандарттай байх хэрэгтэй. Монголоос очоод би сая ингээ өнгөрсөн жил Германы элчин сайдын яам дээр очоод мэдээлэл авч байхад хэд хэдэн газар мэдээлэл авч байхад яг манайхан бол ингээд очоод л юмыг дандаа шинээр ярьдаг. Нэг байгууллагатай уулзахдаа л өмнө нь өчнөөн удаа ирээ явчихсан. Нөгөө Сингапурт очоод 100 хэд дэх зочин болж гин гэж Бямбацогт сайдын хэлдэг шиг очоод бүхнийг эхнээс нь явдаг. Ямар ч төрийн ой санамж өнгөрсөн хугацаанд хэн уулзаад яасан хийсэн талаар мэдээлэл байхгүй. Осолдохгүй төрийн гурван өндөрлөг гэж яригддаг ерөнхийлөгч, их хурлын дарга, ерөнхий сайд гадаад айлчил эсвэл гаднаас айлчил ирэхэд бол нэг юм айлчлалын ном гэж гардаг. Тэнд нь юу болсон, яасан хийсэн гэдэг л авлах байдгаас биш. Бусад юмнууд байхгүй. Ялангуяа Монгол улсын үндэсний аюулгүй байдлын зөвлөлд байгаа гишүүд гадныхантай уулзсан тохиолдолд нэг бүрчлэн протокол нь тэмдэглэгдэж байх хэрэгтэй. Одоо Баярбаатар дарга мэдж байгаа, бид нар Япон явахдаа 48 хуудас протокол уулзсан тэмдэглэлээ бичиж авчираад гадаад хэргийн сайд хүлээл гэж өгч ирсэн. Яг энэ шиг юмыг стандарт болгомоор байгаад байгаа юм аа. Нэг. Дараагийн нэг асуудал нь цахим шуудангийн харилцаа холбооны асуудал. Жишээлбэл Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч нэр дэвшээсэн Хиллари Родман Клинтон албан бус хувийн хаягнаасаа албаны ажлын мэйл бичсэн гээд бас шуугианд орж ирсэн. За, Солонгосын ял эдэлсэн ерөнхийлөгч Пак Кын хэ ерөнхийлөгч одоо эдэлж байгаа. Энэ хүн бас яг одоо хувийн мэйлээрээ харьцсан буюу өөрийнхөө мэйлээр туслахаараа ч билүү үзүүлсэн гээд ингээ асуудалд орж ирсэн. Манайд бол ийм стандарт байхгүй. Одоо их хурлын гишүүний парламент имэн өргөтгөлтэй мэйлээр их хурлын гишүүд тэр болгон ашиглахгүй байгаа. Яг тэгэхээр сервер нь болох юм бол Gmail-ээс хурд багатай. Маш одоо тийм болох. Тэгээ спам руу орчдөг. Тэгэхээр яаж юм гэхээр одоо бол бид нар Google өргөтгөлтэй цахимаар харьцаж байгаа. Энэ нь тэгээ яг зөв юм уу буруу юм уу гэдэг асуулт үүсчихэж байгаа байхгүй. Тэгэхээр энэ юу гэж юм гэхээр бид нар яг энэ шинэчлэлийн асуудлаа нэг мөр болгоод уулзалтын стандартаа тодорхой болгоод ямар нэгэн байдлаар дарга нар гадны ч бай дотны ч бай хүмүүсийг ажлын бус цагаар уулзж байгаа бол ялангуяа шүүх эрх мэдлийн ч гэдэг юм уу, хуульд гүйцэтгэх одоо хэрэгжүүлэх прокурор ч гэдэг юм уу, энэ хүмүүстэй уулзж байгаа бол ямар журмаар яаж уулзах юм? Дуудаад команд өгөөд байдаг гэдэг домог нь үнэн юм уу? Эсвэл бол яг бодитойгоор уулздаг ч гэдэг юм уу? Энэ бүх зүйлийг нэг мөр болгохын тулд хууль зүйн байнгын хороон дээр тодорхой санаачлал гаргаад энэ Монгол улсын төрийн албан хаагчдыг нөлөө бүхий за өндөр албан тушаалын шийдвэр гаргахад одоо нөлөөлж байгаа улс төрчдийн гадаад дотоодын харилцааны стандартуудыг нөгөө нэг цонхтой нь уялдуулж өгөх зайлшгүй шаардлага гарч байна. Дараагийн зүйл, шүүхээр хэнийг ч гэм буруутай нь эцэслэн тогтоогдоогүй байхад бусдын нэр төр алдар хүнд хамгаалагдсан байдаг. Тийм учраас яг энэ одоо Эпштейнтэй холбоотой асуудал болон бусад асуудлууд дээр бид нар олон улсын эх сурвалжийг гишүүд маань аваад яриад байгаа бол энийг бас нэг мөр хэдүүл ойлгох ёстой юм аа. Тэгэхгүй болохоор нөгөө уул мөн чанараас нь салгаад улс төржиж байна гэдэг ойлголт руугаа хэлбийх хандлага байгаад байгаа учраас энэ дээр бол одоо яг сонсгол нь байдаг юм уу, ямар нэгэн байдлаар эцсийн дүгнэлт хийх ёстой гэж би бодож байна.